Маша. Эко Кирц зэрлэгтэй хамтран бүтээв. Миний нэр хадаа би хайр бэлгээр төрсөн. Би хан байн тог хайр тэн байна. Амьдрал бол хайр миний нэр хадаа. Би бол хачуу гэр бүлт хайр бэлгээгч. Эндэс бас хай ачаагаш ивсэн. Эндэс бас хай ачаагаш ивсэн. Хүүхдүүдээ Маша. Асуу. Хай. Би хада. Харин би хаач байна? Хүүхдүүдээ Маша ойртоо суугаарай. Өнөөдөр ч гэсэн асуу болонгаараа та нартаа маш сонирхолтой мэдээллийг өгөх гэж байна. Энэ бол яагаад хэр гардаг вэ? Хүүхдүүд юу гэж хариулах вэ? Хамтдаа үздэсгээе. Тэгье. Бигээ сайн уухгүй болол. Га кэнди итгэх зөндөө га нада зөндөө хохоо гараа тэгээ ингээ гараа гати. Тоосныхаа дараа хүл олдог тэлчин. Хүлснөөс хэр галчдаг. Усан дарахгүй бол тоос нь наалдаа тэгээд тэр тоос нь ингээд хутсанд наалдаа тэгээд дандаа усан дурдээ. Тэр алийг чихэн муу бүм алаж аа. Би дандаа нүүрээ угаадаг үвээ ингээл байдаг. Ингээл байхаа ингээл нүүрээ угаадаг. Гансаг миний хөдөөнөөс хэр гардаг. Хөдөөнөөс нь хэр гардаг юм уу? Ягаад хүний биенээс ингэ хэр гараад идэм бол? Би вахаагүй. Ягаад тэгэл зөндөө олон гадаа явсаас юм бас хэр гардаг. Баян тусанд орчмол сөхөний бөмбөгийг хөөсих юм бол муухай хэр гарна. Бохиг болхоё. Нүм гадаа. Ягаад хэр гардаг юм бол? Тоглолцоод ирэхэд хүлс гарддаг. Усан дорж байгаа тэгээд гарчаад ингээд байжж байгаад ингээд хэр гараад тэгээд амир хэр гарна. Тэгээд амир том хэр гарна. Том хэр үү? Ааха. Амир улам байж юм бол тэгвэл амир том хэр гарна. Улам. Бидэнтэй өөрийн бодлоо хуваалцсан найзуудаа баярлаа. Харин одоо асуусан асуултанда хариулт авах цаг. Бидний арьс ганцхан давхар биш юм. Бидний ийддэг бялуу маш нэмгэн олон давхар байдаг шиг бидний арьс ч гэсэн тийм бүтэцтэй байдаг байна. Хамгийн доод талын арьс үргэлж шинээр ургаж байдаг. Харин бидний нүдэнд харагдах энэ арьс үргэлж гоожиж унж байдаг юм байна. Тэр унсан арьс нь иргэн тойрондох тоос тоосон цруудтай нийлээд хэр үүсдэг байна. Одоо бүгдээрээ бидний бие яагаад хэр болдгийг мэдэж авлаа. Юмсын учир шалтгааныг үргэлж мэдхийг хүсдэг сониуч бяцхан найзуудаа баярлалаа. Хүүхдүүдээ Маша. Дасгалын цаг. Наша. Сара. Дас ла хигере. Дэше устрере. Дава
хаад хийгээрээ өндөр төсрээрээ өндөр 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 тийшээ бүр өндөр өндөр зүндөө өндөр тийшээ гараа өргөөд аха гараа буулгаад зүндээ өндөндөө өрөөрээ газарт хүрээрээ гараа өргөөд аха гараа буулгаад зүндээ өндөндөө өрөөрээ газарт хүрээрээ гараа алтлаад гадагшаа эргүүлээрээ гараа алтлаад дотгошоо эргүүлээрээ гараа алтлаад гадагшаа эргүүлээрээ гараа алтлаад дотгошоо эргүүлээрээ зүүн тишэник ахм баруун тишэник ахм зүүн хөлөө доороо дэгси баруун хөлөө доороо дэгси зүүн тишэник ахм баруун тишэник ахм зүүн хөлөө доороо дэгси баруун хөлөө доороо дэгси Ата бүгдээрээ дахиад хэлээ. Тэгээд та хүүхдүүдээ хүүхдүүдээ нааша цуглаарай. Хүүхдүүдээ хүүхдүүдээ нааша цуглаарай. Дасла хийгээрээ. Аха. Дээшээ үсрээрээ. Дагаад хийгээрээ. Өндөр төсрээрээ. Үсрээрээ. Өндөр. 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 Дээшээ. Бүр өндөр. Өндөр. Зүндөө өндөр. Дээшээ. Гараа өргөөд. Аха. Гараа буулгаад зүндээ өндөндөө өрөөрээ газарт хүрээрээ гараа өргөөд аха гараа буулгаад зүндээ өндөндөө өрөөрээ газарт хүрээрээ гараа алтлаад гадагшаа эргүүлээрээ гараа алтлаад дотгошоо эргүүлээрээ гараа алтлаад гадагшаа эргүүлээрээ гараа алтлаад дотгошоо эргүүлээрээ Зүүн тишэник, ахм баруун тишэник, ахм зүүн хөлөө доороо дэгси баруун хөлөө доороо дэгси. Зүүн тишэник, ахм баруун тишэник, ахм зүүн хөлөө доороо дэгси баруун хөлөө доороо дэгси. Хүүхдүүдээ нааша. Хада хачуугийн зөвлөгөө. Ээ. Оо, гүцэгчлээ штий. Оо. Си. Ээ ти. За, одоо. Одоо. Ээ. Оо, гүцэгчлээ штий. Оо. Хатан яасан би? Уцаа болил доо. Байчи, одоо ганцхан үйл тоглож байгаа. Ганцхан үйл. Нэвтрүүлгээ эхлэх хүүхдүүд хүлээгээд байна шүү дээ. Одоо ганцхан үйл шүү дээ. Байж л да, удахгүй дууслаа. Оо, машин мөрөглөө шүү дээ. Би чамд гомдлоо. Оо. За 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 би уцаа тавьчлаа шүү дээ. Уучлаарай хаачуу. Уучлаарай. За яах вэ? Би чамаа гуйчлие. Тэгтээ нэг болцолтой. Ямар? Би чамд нэг үлгэр үзүүлье. Чи тэрийг үзээд юу ойлгосноо надад хэлж өгөөш үү заа юу? За ойлголоо. Төвлөх хүүхдүүдээ хамтдаа үлгэрээ үзцгээе. Цаг хугацаагаар аялагч. Игдүүдийн энийд түүнтэй ярилцах, сонсох, тоглох, мөн дулаахан тэмрэлт бэлгэлэх хүн хэрэгтэй байв. Иргэн тойрноо хартал гэрийнхэн нь бүгд завгүй. Гар утас, компьютер зурагт үзэж, дор бүрний сэтгэл хөдлөлгүй түүнийг үл тоож буй мэдрэмж төрүүлв. Эний өөртөө нь ярилцах, тоглох хүн байхгүйг ойлгон Гуниглан сууж байтал хаанаас ч юм нэгэн дууны чимээ сонсов. Тэрхүү чимээ ойрцоор иртэл нэгэн онгоц байв. Тэр онгоц "Сайн уу найзаа, чи юунд гуниглсан юм бэ?" гэхэд охин "Чи хин бэ? Ямар гой дуулдаг юм бэ?" гэж асуув. Онгоц хариуд нь "Би бол цаг хугацаагаар аялуулагч дуу онгоц" гэв. Эний "Надтай ярилцах, хамт тоглох хүн байдаггүй. Би ганцаардаж байна." гэхэд онгоц "Би чамд хань олъё. Хоёулаа хамт цаг хугацаагаар аялах уу?"
би олон гой газар мэднэ. Тэнд чамтай ярилцах, тоглох олон найзууд би шүү гэв. Охин дуртая зөвшөөрч дуу донгоцоо хөлөглөн аялалтаа гарлаа. Охны очисон газар өнгөрсөн цаг буюу техник технологи хөгжиж эхлээгүй, гар утасгүй, компьютергүй, ад жаргалтай, амьд харилцаатай хүмүүстэй үе байв. Олон найзуудтай болж цагийг зугаатай өнгөрүүлэн цаг хэд болж байгааг мартжээ. Орой болж охны гэр бүлийнхэн түүнийг гэртээ байхгүй байгааг анзааран хайч эхлэв. Дуу донгоц, "Найзаа, одоо гэртээ харих цаг болсон байна. Гэр бүлийнхэн ч чамайг хайж байна. Хойлоо явъя" гэхэд охин, "Гэхдээ би надтай ярилцдаг, тоглодог энэ газар үлдмээр байна" гэж хэлв. Дуу донгоц, "Найзаа, чи гэртээ хараад энэ талаараа гэр бүлийнхэндээ хэлээрэй" гэв. Тэд гэртээ ирлээ. Охин гэртээ ирэхэд аав нь, "Чи хаашаа явж гээд ирв?" гэж асуув. "Эний, намайг сонсдог, надтай тоглодог газар руу аялаад ирлээ. Тэнд бүх зүйл аз жаргалтай сайхан байсан. Энд надад гунигтай байна. Би ганцаардаж байна. Та нар намайг тоохгүй байна шүү дээ" гэв. Гэр бүлийнхэн нь ямар алдаа гаргаснаа ухаарч охиносоо уучлалт гуйлаа. Охин цаг хугацаагаар аялагч дуу донгоцноос, "Бид гэр бүлээрээ аялаж болох уу? Биднийг ирээдүрүү хүргээд өгөөч" гэхэд онгоц зөвшөөржээ. Ийхүү тед ирээдүрүү хамтдаа аяллаа. Тед ирээдүүд ирээд их гайхав. Учир нь технологийн хөгжил маш сайн хөгжсөн. Хүмүүс зөвхөн дижитал хийсэр ертөнцид амьдардаг болсон байв. Тед дасгал хөдөлгөөн хийдэггүй, гэр гэртээ ажилладаг, амьд харилцаагүй, буруу амьдралын хэв маягтай болсон байв. Гэр бүлэрээ ирээдүгээс ирээд хоорондоо илүү их ярилцдаг, цахим хэрэглээг зөв зохистой байлгах гэрийн дүрмээ хамтран ярилцаж батлав. Хөөх! Хэрвээ хүмүүс техник технологи ухаалаг утасныхаа хэрэглээг зөв тохируулж чадахгүй бол бусдыгаа харилцдаггүй, бусдад тоолдоггүй, нөөцгүй болох юм биш үү? Тэгэл үү яах вэ? Биднийг уйтгартай ирээдүй хүлээж байгааз. Аа. Технологи бидний амьдрал чухал зүйлч хэлээ. Тааруулж хэрэглэх нь чухал юм байна. Тэгвэл ингэхгүй тул яах ёстой гэж бодож байна даа? Аа. Ингэж болох юм байна. Найз нөхөд гэр бүлийнхээ дунд цахим хэрэглээний талаар дүрм гаргая. Тэгвэл хоёлаа жишээ дүрэн гарах уу? За тэгье. Зохистой цахим хэрэглээ. 1-р ухаалаг утас зурагт зэргийг үзэх цагийн хуваарьтай болох. 2-р найзуудтайгаа байхдаа гар утсаа аль болох бага ашиглах. 3-р орой болгон гэр бүлэрээ ном уншиж ярилцах. 4-р өөрөө өөрийнхөө цахим хэрэглээг хянах. Юу нэ? Би ч гэсэн гэртээ юм дүрм гарганаа. Манай хадаа их зүйл ойлгож чи. Үзэгч найзууд маань ч гэсэн зөндөө зүйл ойлгосон гэдэгт итгэлтэй байна. Хүүхдүүдээ, наашаа. Бясалгалын цаг. Эко гэр цэцэрлэгтэй хамтран бүтээв. Нурууга цэг суугаад, биеэ суллаад, өвдгөн дээрээ гараа тавин, нүдэн анаарай, эсвэл анихгүй байсан ч болно. Одоо хонхны чимээг сонсоорой. Хонх дахиж сонсогдохгүй болтол гараа зүрхэн дээрээ тавиарай. Би хонхыг дахиад хэд хэдэн удаа дуугаргана. Хонхны дуу дахиж сонсогдохгүй болтол нь гараа зүрхэн дээрээ тавиха
битгий мартаарай. Ухаан чинь доктортой байсан уу? Энэ чимээг дуустлан сонсож чадсан уу? Одоо би өөр өөр чимээнүүдийг сонсгоно. Заримдаа чимээ хурдан алга болж, заримдаа удаан алга болно. Заримдаа чанга дуугарч, заримдаа сул болно. Энэ удаа чимээг зогссон дарууд нь хоёр гараа толгоон дээрээ тавиарай. Дахиад нэг оролдъё. Энэ удаа чимээг зогссон дарууд нь аль нэг мөрөн дээрээ гараа тавиарай. Чимээг дуустал нь маш анхааралтай сонсгоо, битгий мартаарай. Харин энэ удаад чимээг байхгүй болмогц гараа зүрхэн дээрээ тавихаа битгий мартаарай. Маш сайн байлаа хүүхдүүдээ. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай. Зэрлэгтэй хамтран бүтээв. Хүүхдүүдээ, нааша!